За сайн мэсэн нөө тэгэхээр та бүхэндээ 100 гаруй маш чанартай англи хэлний цуурхал хичээлүүдийг өргөж байгаа хэлээд. За тэгээ өнөөдрийн хичээлээр англи хэлний яриатай холбоотой юм хичээл. За анхам энэ хичээл маань анхан сурж байгаа болон англи хэлийг агшин шатны бүх хүмүүст зориулсан юм хичээл. Тэгээд энэ хичээл маань одоо илдэг одоо боловсон байхад те бус хүмүүстэй англиар харилцахад илдэг боловсон байхад одоо таны одоо шүүмж хэлэх юм уу, аливаа зүйлийг муулах юм уу те бус хүмүүсээс одоо ямар нэг одоо хүсэлт юм гоох эдгээрт ашигладаг ийм үгнүүд байгаа. Хоёр арга байгаа. За эхний арга маань model verbs буюу байж үйлдэг ашиглаж одоо илгээр асуулт асуух. За нөгөө арга нь болохоор quantifiers буюу тодорхойгүй хэмжээ заасан юм үгнүүд байгаа. За эдгээр үгнүүд маань жишээлбэл a bit, a little, a few, за тэгээд kind of, sort of, slightly гих мэт одоо ийм хэмжээ заасан үгнүүд тодорхойгүй хэмжээ тий. За эдгээр үг маань ямар утгатай вэ гэхээр баг зэрэг жоохон гэсэн утгатай. Тэгээд одоо сөрөг зүйл хэлэх гэж байгаа бол тэр үгийнхаа өмнө ихвчлэн тэмдэг нэр байдаг үйл үгийн өмнө бас орж болно. Оруулаад ингээ хэлэх юм бол таны хэлж байгаа зүйлийг илүү илдэг боловсон одоо зөөлөн болгодог ийм үг хэллэгүүд байгаа. За жишээлбэл beat-ийг авч үзье. За beat дээр болохоор bit high гэвэл жоохон өндөр байна. Үн те үнний хувьд ярьж байгаа л та prices a bit high. Bit confusing гэвэл жоохон ойлгомжгүй байна. Bit difficult гэвэл жоохон хэцүү байна. Үний оронд a little гэж бас хэрглэж болно. За a bit weird, a little weird гэвэл айгүй сонин. За тэгээд kind of-ыг бас адилхан тэмдэг нэр өмнө ашиглан би жоохон даарч ийн гэвэл I'm kind of cold, I'm sort of cold гэж болно. Kind of, sort of хоёул бол хэрэглээ утгын хувьд бол яг адилхан ийм үг байгаа шүү. За тэгээд дараагийн нэг арга маань юу вэ гэхээр model verbs буюу байж үйлдэг ашиглаад туслах үйлдэгүүд байдаг. Could, would, will, can, might гих зэрэг юм туслах үйлдэгүүд байгаа. Эднэрийг ашиглаад асуултаа илүү зөөлөн боловсон юм асуулт болгож болно. За жишээлбэл can you give me a favor? Can you give me a hand? Надад жоохон туслаад өгөөч гэдэг ч юм уу, тий. Тэгэхээр can, will хоёр бол илүү өдөрчтмийн ярианд тий одоо таньдаг хүмүүстэйгээ ярилцахад одоо илүү хэрэглэгддэг бол would, could хоёр бол илүү одоо боловсон болгоод илүү одоо нөгөө хэлж байгаа зүйлийг зөөлрүүлнэ гэсэн. Тэгэхээр танихгүй хүмүүсээс хэрвээ ямар нэг хүсэлт одоо гуйж байгаа бол энэ үгнүүдийг ашиглаж болдог. За бүгдээрээ саяны хоёр арга дээр нэмэлт жишээ авч үзье. Тэгвэл илүү тодорхой болох ах. За эхнийх нь хэмжээ заасан үгтэй жишээнүүдийг харцгаая. Эхний үгэлбэр маань that's not quite what I had in mind. What if we made a few changes гэж. За энэ үгэлбэрт quite, a few гэсэн хоёрыг орсон байгаа. За энэ маань хэлж байгаа зүйлийг агуулгыг ерөнхийдөө зөөлрүүлж хүчээ нь бууруулж байгаа тийм. Тэгээд монголоор энэ маань юу гэсэн үг вэ гэхээр яг миний бодож байснаас бага зэрэг өөр болсон байна. Жохон өөрчилж болох уу гэж байгаа. Тэгэхээр бодож байснаас өөр вэ гэж шууд хэлэх юм бол арай илүү шолоохон болчихгоо. Тэгэхээр бага зэрэг өөр болчихжээ. Тэгээд жаахан өөрчилж болох уу гэж байгаа тийм зүгээр өөрчилж бол өөрчлөе гэхийн орн жаахан өөрчилж болох уу. За хоёр дахь жишээ нь the hotel prices a bit high for the season гэж байна. За тэгэхээр энэ дээр үнний тухай ярьж байгаа. A bit high гэхээр үн арай үнэтэй байна, өндөр байна гэж байгаа. Тэгэхээр зүгээр high өндөр гэгээгүй баг зэрэг жаахан гэсэн үг оруулчих. Жочс бодол энэ улиралтаа харьцуулахад жоохон үнэтэй байна гэсэн үг. Тэгээ энэ улиралтаа арай илүү үнэтэй санагдаж байна гэсэн утгатай үгэлбэр. За гуравт нь don't mind this too, they're a bit weird гэж байгаа. Наад хоёр ч жаахан сонин битгий тоо гэж байгаа тийм. Тэгэхээр a bit weird гэхэр жаахан сонин гэдэг үг оруулаад юм үгэлбэр болчих. За хоёр дахь арга нь баймж үгтэй жишээнүүд байна. За баймж үгүүдийг ашиглаад асуултыг илүү зөөлрүүлж одоо илүү илдэг болгож байгаа тийм. За would you, could you, will you, can you, may дээр зөвхөн I бичдэг, may I гэж байгаа. За эдгээр үгсээ араас бол үйл үг ордог. Үйл үг. За эхний жишээ харцгаая. Would you give me a coffee please? Надад нэг кофе аваад ирээч гэсэн үг тийм. Coffee аваад ирээрэй гэсэн үг. Тэгэхээр would you илдэг одоо асууж байгаа голт хүнээс хүсэлт хүсэж байна тийм. За хоёр дахь жишээ could you step out of the room for a moment? Өрөөнөөс түр гарч байх уу гэж байгаа тийм. За
За, гуравтхан. May I borrow your pen for a moment? Балагт нь түр хэргэлж болох уу гэж байгаа. За, дөрөвт жишээ. This report may be a bit too short. Could you write a longer report, please? In a тайлан арай л богино байна те. A bit too short. Арай л богино байна. А илүү дэлгэрэнгүйг бичих болох уу? Бичих боломжтой юу гэж асууж байгаа. Could you? За, will you, can you, хоёрын араас please орж болно. Тэгээ үүлэг ордог. Тэгээ энэ маань илүү өдөр тутмын одоо үргийн өдөр тутмын ярианд хэрэгэлдэг, таньдаг хүмүүстэй ярихад илүү хэрэгэлдэг. За, эхний жишээ. Will you please answer the phone гэдэг нь та утсаа авч хуу, утсанд хариу өгч хүү гэж асууж байгаа. За, дараагийнх нь can you hold my book for me? Миний номыг түр барьж байгаач. Түр барьж байхгүй юу гэсэн утгатай. За, ийм жишээнүүд байна. Тэгээд та бүхэн одоо үлдсэн манай пэйж хуудсан лайктаарш нэгдээд 100 гаруй бус хичээлүүдийг видео болон аудио хичээлүүдийг үзэх боломжтой. Дараагийн хичээлээр уулзцгаая.